Өдрийн мэнд төргий маш сонирхолтой бас анхааруулжтай бас нэлээд нягт нямба хандмаар ийм сонирхолтой хуулийн төсөл орж ирлээ. Тэгээд гишүүд олон талаас нь өөрсдийн байр суурьаа илэрхийлж сан санаачлага хэлж байна. Байр суурьаа илэрхийлж байна. Зүүн хэрэг. Тэгээд энэ асуудал орж ирж байгаад бол бас баяртай байна. Би бол энийг сая Соронзон болдог шүү миний өмнө хэлчихлээ. Ард иргэдийн бас одоо бидэнд тавьж байгаа шаардлага гэж ойлгож болох юм. За тэгээд үзэл баримтлалын хүрээнд энэ хуулийн төслийг хэлцэх нь зүйтэй гэж би бол хувьдаа хувь гишүүний хувьд үзэж байгаа. Тэгээд үүнийгээ би ямар шалтгаанаар ингэж үзэж байгаа вэ гэдгээ тайлбарлая. За нэгдүгээрт бид энэ яг хэлцүүлгийн дунд хоёр зүйлийг хольж яриад байгаагаа бас нэг жаахан ялгаа залгааг нь гаргуул зүгээр байна. Энэ бол юу гэхээр манай Лодо самбуу гишүүн бол байнгын орон нурал дээр ялгааг нь баг хэлээд өнгөрсөн. Энэ ёс суртахуун болоод ёс зүй гэдэг хоёр хоорондоо маш их холбоотой. Гэхдээ бас яг нэг зүйл биш. Заримдаа ялгаа зааг нь гардаг ийм хоёр зүйл байгаа юм. За энэ дээр ёс суртахуун гэдэг бол хувь хүний дотоод хэм хэмжээ юм аа. Өөрөөр хэлбэл тухайн хувь хүн би хувьдаа юу зөв буруу гэж бодож байгаа тухайн асуудал тухайн хүний итгэл үнэмшил энэ дээр маш чухал байдаг. Харин ёс зүй гэдэг нь бол нийгэм эсвэл мэрэгжил танаас чамаас шаардаад байгаа тийм хэм хэмжээ юм аа. За тийм учраас нийгэмдэр одоо жишээ нь багшийн ёс суртахуун, эмчийн ёс зүй, мэрэгжлийн ёс зүй, бизнесийн ёс зүй гэдэг ийм ёс зүйн дүрмүүд байгууллагуудад байгааг бид нар бүгдөө мэдж байгаа. Яг одоо манай их хурл дээр ч гэсэн их хурлын гишүүний ёс зүйн дүрм байгаа. За ингээд үцхээр энэ ёс зүй гэдэг маань илүү дүрм журам болоод бичигдсэн зүйлийг ёс зүйгээд тухайн хүн дотооддоо итгэж үнэмшиж байгааг нь илүү ёс суртахуун гэдэг юм байна. Энэ бол одоо философт олон зууны туршид судлагдаад ирсэн зүйлийг ярьж байгаа юм шүү. Бидний одоо зохиосон зүйл бол биш. За дараагийн нэг зүйл бол юу вэ гэхээр тэгвэл энэ ёс суртахуун болоод за дараагийн түвшний ёс суртахуун, дараагийн түвшний ёс зүй хизээ хуульчлагддаг юм бэ гэдэг ийм асуудал бас байна. Энэ бол ёс суртахууныг бүхэлд нь хуульчлах тухайн асуудал биш. Ёс суртахуун нийгмийн хэрэгцээ шаардлага бүрдсэн үед хуулийн зарим зүйл залтуулж ордог ийм хэрэгцээ шаардлага байдаг юм байна. Жишээнд нийгэм ноцтой хор уршиг учруулах эрсдэлтэй үед би нэг 5 зүйлийг дурдъя. Нийгэм өргөн олноороо зөвшөлтсөл бий болгосон үед өөрөөр хэлбэл хуулийн залтуулж орно гэсэн. Хүний эрхийг хамгаалах шаардлагатай үед. За зөвхөн хувь хүний ухамсаар хангалтгүй. За албадлах шаардлагатай болсон үед. За тавд нь нийгмийн хөгжлийн одоо үр дүнд ёс зүйн асуудлыг хуульчилж оруулж ирдэг. За өөрөөр хэлбэл зөвхөн дүрм журам биш бүр хуулийн залт болгодог ийм одоо зүйлс байдаг юм байна. Ингээд үзвэл өнөөдрийн бидний ярьж байгаа энэ асуудал маань нийгэмд олноороо зөвшөлтсөөд тодорхой хэмжээгээр одоо хэрэгцээ шаардлага үүссэн асуудал учраас одоо хуулийн хэмжээнд яригдаж орж ирж байна гэж би хувьдаа ойлгож байгаа. Гэхдээ бүгдийг хуульчилсан хэрэг биш шүү дээ. Ёс зүй, ёс суртахуун гэдэг зүйлийг баа байгүй бүгдийг хуульчилсан хэрэг биш. Тодорхой зүйл залтуудыг хуульчлах гэж байгаа. Гэхдээ бүр яг тэрийгээ бол одоо энэ хууль санаачлагч маань бас хэлж исэн ёс зүйн дүрмээ шинжлэхдээ нарийн тодорхой зааж өгөөч гэсэн. Энэ нь бол их хурлд болоод их хурлын гишүүдэд тэр орон зайг үлдээж өгж байгаа хэрэг болов уу гэж би хувьдаа ойлгож байгаа юм. За энэ утгаараа аваад үзэх юм бол энэ хууль өөрийн гэсэн тодорхой сөрөг болоод эрэг талтай байгаад байна. Би бол одоо энэ эрэг талуудыг нь дурдж харахыг хүсэж байна. Энэ бол юу вэ гэхээр өнөөдрийн бидний энэ унтсан байгаа парламентын их хурлын гишүүдийн нэр хүндийг өсгөж өгөхөд төрн төршиг байх, их хурл нь их хурл шиг байх, их хурлын гишүүн нь их хурлын гишүүн шиг байх ийм хэм хэмжээг тодорхой хэмжээгээр бүрдүүлж өгөхөд ашиг тустай болов уу гэж үзэж байгаамаа. За ажлын хэсгээс хариулах уу? Санал. За санал хэллээ. Лавгийн Мөнхбаатар гишүүн асуултаа асууя.